OneCoin 2 жилийн өмнө ярьж байсан бүхэн өнөөдөр биелэлээ олж байна. OneCoin гэж юу вэ? Өнөөдөр дэлхий даяар сая сая хүн OneCoin-ыг олборлож байна. Яагаад гэвэл санхүүгийн ертөнцийг эрс өөрчилсөн инновацийн цоо шинэ платформ бий боллоо. Энгийн үгээр хэлэхэд та санхүүгийн үйлчилгээг нэлээд хялбар, хурдан, хямд авах боломжтой. Та аль нэг банк, хадгаламжийн агентлагт хандах шаардлагагүй. Өндөр хурд. Бид гүйлгээг минут тутамд хийх боломжтой. Энэ нь дэлхийн аль ч өнцөг рүү ердөө ганцхан минутанд гүйлгээ хийнэ гэсэн үг. Хамгийн хялбар. Хэн ч OneCoin-оос мөнгөө шилжүүлж чадна. Танд гар утас байхад л хангалттай. Найдвартай. Энэ л хамгийн гол үзүүлэлт. Зоос олборлох, мөнгө шилжүүлэх, OneCoin-оор төлбөр тооцоо хийхэд аюулгүй. OneCoin-д нэгдэцгээгээрэй. Присоединяйтесь к OneCoin. Мы для вас автоматически Зоосыг аюулгүй олборлох нөхцөлийг бий болгох, мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх, залиланд өртөх, хувийн мэдээлэл алдагдах зэрэг гэмт үйлдлүүдээс хамгаалах зэрэг техникийн асуудлуудыг бид шийднэ. Үүний тулд KYC буюу өөрийн хэрэглэгчид тань гэсэн системийг OneCoin-д хамгийн анх нэвтрүүлсэн. Ингэснээр үйлчлүүлэгчдийн зүгээс гарч болох хууль бус үйлдлүүдээс урьдчилан сэргийлнэ. OneCoin сар бүр блокчейний аудит хийдэг хамгийн анхны криптовалют юм. Хүмүүс криптовалютын тухай мэдлэгтэй болох, зоос олборлох, мөнгө шилжүүлэх, гүйлгээгээ хямд, аюулгүй, дамжуулагчгүйгээр хийх, хөрөнгө оруулалт хийх, гүйлгээний шимтгэлийг 80% хүртэл хэмнэх зэрэг янз бүрийн шалтгаанаар OneCoin-д нэгддэг. Танд санхүүгийн үйлчилгээ хэрэгтэй бол өөрийн цаг, хөрөнгө мөнгөө хэмнэе гэвэл OneCoin-ыг ашиглаарай. Хүн бүр өөрийн орлогын хэмжээ, нийгмийн гарал үүслээс үл хамааран санхүүгийн үйлчилгээг авах боломжийг криптовалют олгох ёстой гэж доктор Ружа Игнатова үздэг. OneCoin өнөөдөр дэлхийн олон мянган олборлогчдыг эгнээндээ нэгтгсэн асар том компани болж чадлаа. Энэ бол ердөө ганцхан жилийн ажлын үр дүн. One World One Coin санхүүгийн хувьсгалт нэгдэцгээе.